За та бүхэнд энэ өглөөний мэндийг хүргье. Төрийн албаны зөвлөлт зохион байгуулдаг Хөрөг харгийн сургалт эхэлж байна. Манай өнөөдрийн сургалтад Монгол Улсын их сургуулийн олон улсын харилцаа нийтийн удирдлагын сургуулийн нийтийн удирдлагын тэнхимийн багш доктор профессор Бурмаа нийтийн салбарын стратегийн удирдлага номын танилцуулга ихээр өргөдөн ирээд байна. Ингээд танилцуулга хийх хэмээн доктор профессор Бурмаа таныг урьж байна. Сайн байцгаана уу? Миний дуудаж байгаа уу? Дуудаж байна. За сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За юуны өмнө Монгол Улсын төрийн албаны зөвлөлөөс энэхүү цуврал лекц хэлэлцүүлгийг төрийн албаны шинтгэл онол арга зүйн их сурвалж гэсэн энэхүү хэлэлцүүлгийг хэлэлцүүлж байгаад бас талархаж байгаагаа илэрхийлье. За өнөөдөр би та бүхэнд нийтийн салбарын стратегийн удирдлага гэсэн орчуулгын бүтээлийг танилцуулахад бэлэн болоод байна. За танилцуулгыг эхлэхээс өмнө товчхон өөрийгөө танилцуулъя гэж бодож байна. За би 2009 онд Холбооны Бүгд найрамдах Герман улсад төрийн удирдлагын шинжилгээ ухааны докторийн зэрэг хамгаалсан. За 2011 онд Монгол Улсын их сургуульд төрийн удирдлагын хөтөлбөрийг цоо шинээр нээх, эхлүүлэх, боловсруулах энэ хүндхэн үүрэг хариуцлагыг хүлээлгэсэн байгаа. За ингээд өнөөдөр ирээд харахад 10 жил болсон байна. Энэ 10 жилийн хугацаанд бид бакалавр, магистр, докторийн төрийн удирдлагын хөтөлбөртэй болж чадсан байна. За бакалаврын төвшний хувьд бид нар 200 орчим төрийн удирдлагын чиглэлээр бакалавр, за мөн магистрийн 120 магистрантууд, за мөн 60 орчим докторантууд манай хөтөлбөр суралцж байна. За энэхүү хөтөлбөрийг цоо шинээр Монгол Улсын их сургуульд эхлүүлэх, хөгжүүлэхэд бас маш хүнд байсан гэдгийг би бас ташинд хэлмээр байна. За энэхүү үүрэг даалгавар хариуцлагыг нийлүүлэхэд Холбооны Бүгд найрамдах Герман улсын эрдэмтдээ судлаачдын оюуны хөрөнгө оруулалт, мэдлэгийн менежмент, ноу-хау маш их үнэтэй хувь нэмэр оруулсан гэдгийг бас өнөөдөр онцолж хэлмээр байна. За слайдаа гаргах. За бид нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөр Монгол улсад мэргэсэн иргэн төвхтэй төрийн албыг төлөвшүүлэх гэсэн энэ төслийн хүрээнд за төрийн албаны зөвлөл хамтраад бидэнд 2018 онд нийтийн салбарын стратеги удирдлага гэсэн энэхүү бүтээлийг орчуулах энэ даалгаврыг хүлээж авсан байгаа. За альва үйл ажиллагааны санал санаачлага энд маш чухал байдаг. За энэ нийтийн салбарын стратегийн удирдлага гэдэг бүтээлийг орчуулаач гэдэг тухайн үед нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн энэ Монгол улсад мэргэсэн иргэн төвхтэй төрийн албыг төлөвшүүлэх гэсэн энэ төслийн хүрээнд ажиллаж байсан зөвлөх даваад болон номыг олж авч судалж энэ ном үнэхээр хэрэгтэй байна гэж бидний зөвлөж энэ номыг орчуулах санаачлагыг бас хэрэгжүүлж эхэлсэн юм гэдгийг бас хэлмээр байна. За би түрүүнд дурдсан манай бакалавр, магистр, докторийн төвшний оюутнууд бас энэ та бүхний дунд сууж байгаа байх. Ингээд би лекцээ нийтийн салбарын стратеги удирдлага бүтээлээ танилцуулах эхлэе гэж бодож байна. Слайд маань авахгүй байна. За энэ Пол Джойсгийн эрдэмтэн стратегийн удирдлага буюу strategic management in the public sector буюу нийтийн салбарын стратегийн удирдлага гэдэг бүтээлийг 2015 онд бичиж нийтлүүлсэн байдаг. За бид энэхүү бүтээлийг орчуулахдаа төслийн зүгээс энэ номын автор эрдэмтэн профессор Пол Джойс хандаж энэхүү бүтээлийг орчуулах албан ёсны зөвшөөрлийг төслийн хүрээнд авсан байгаа. За энэ бүтээл бол 330 орчим хуудастай ийм бүтээл байгаа. За энэ бүтээлийг бид зохиогчоос орчуулах зөвшөөрөл авсан. Бид бол ашигын зорилгоор худалдан борлуулахгүй зөвхөн мэдлэг түгээх, мэдлэгийн менежмент мэдлэгийн хөрөнгө оруулалт хийх зорилгоор бас нийтийг түгээх ийм зорилготойгоор энэхүү бүтээлийг орчуулж эхэлсэн байгаамаа. За зохиогчийн тухай товчхон танилцуулъя.
За Пол Жойсийн Их Британий Бирмингемийн нийтийн удирдлага номдайлал стратегийн их сургуулийн зочин профессор ийм хүн байгаа. За энэ хүн бол зохиогч номыг бичих болсон шалтгаанаа засгийн газрын шийдвэр гаргах, үйл ажиллагааг сайжруулахад хувь нэмэр оруулах. За мөн өөр нэг шалтгаан бол стратегийн удирдлагыг хэрэгжүүлж байгаа улс төрчид, төрийн албан хаагчид үнэхээр одоо энэ асуудлыг анхаарах ёстой байна гэсэн энэ асуудлыг бас цоргоор харсан. Энд үнэхээр энэ стратегийн удирдлагын талаар энэ том орон зайг эрдэмтдийн судлаачид, за ер нь улс орнуудын практик ажиллаж байгаа хүмүүс энэ тал дээр одоо тодорхой хэмжээний судалгаа хийх энэ асуудлыг орхитуулсан байна гэсэн энэ асуудлыг олж харж энэ бүтээлийг орчуулсан байнамаа. За энэ стратегийн салбарын нийтийн салбарын стратегийн удирдлага гэдэг бүтээлийг энэ Их Британий Бирмингемийн нийтийн удирдлага номлайлал стратегийн сургуульд бол энэ цуврал сурагчдыг гаргасан байгаа. За та бүхний харж байгаачлан төрийн удирдлагын эрсдэл, нийтийн үйлчлэгээний байгууллагуудын өөрчлөлт, инновац удирдлага гэх мэтчлэнгээр энэ цуврал сурагчид байгаа. За энэ цуврал сурах бичгийн хамгийн сүүлд та бүхэн харж байна. Нийтийн салбарын стратегийн удирдлага гэдэг бүтээлийг Пол Жойс эрдэмтэн маань бичсэн байнамаа. За зохиогч маань энэ бүтээлийг төрийн удирдлагаа сурж байгаа оюутан, магистрант, докторантуудад зориулснаас гадна төрийн албан хаагчид, за мөн хувийн хөвшилд ажиллаж байгаа энэ менежерүүд ашиглах боломжтой гэдгийг бас зөвлөж хэлсэн байнамаа. За энэ хүү бүтээлийг түрүүн хэлсэнчлэн Монгол Улсын их сургуулийн эрдэмтдийн баг орчуулсан байгаа. Эрдэмтдийн баг. За миний хувьд бол орчуулгын зарим одоо бүлгүүдийг орчуулахаас гадна ерөнхий редакторын ажлыг давхар хийсэн байж байгаа. За та бүхэн дэлгэцээр харж байна. Монгол Улсын их сургуулийн эрдэмтэн профессорууд, за түүний дээр одоо манай Монгол Улсын их сургуулийн олон улсын харилцаа нийтийн удирдлагын сургуулийн төрийн удирдлагын докторантууд бас хамтарч орчуулснараа энэхүү бүтээл бол онол практикийг хослуулсан энэ бүтээлийг бид яг онол дээр ажилладаг хүмүүс, за мөн практик дээр ажилладаг хүмүүсээс хосолж бас хамтарч орчуулснараа энэ бүтээлийн бас онцлог байгаамаа гэдгийг хэлмээр байна. За энэ докторантууд бол Монгол Улсын төрийн албаны төрийн захиргааны төв байгууллага, яам, тусгай газрууд, за тэр дундаа мөн бас орон нутгийн төрийн захиргааны байгууллага, орон нутгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын байгууллагад ажиллаж байгаа ийм докторантууд бас давхар орчуулсан байгаа. За энэ бүтээлийг бид 2018 онд орчуулах энэ үүрэг даалгаврыг авсан төслийн хүрээнд. За энэ бүтээл маань 2020 онд хэвлэгдэж гарсан байгаа. За цар тахлын нөхцөл байдлаас үүдээд бид энэ бүтээлдээ бол албан ёсны нээлт хийгээгүй байгаа. Тэгэхээр одоо яг энэ сайхан боломжийг олгосон төрийн албаны зөвлөлтөд одоо бас баярлалаа гэж хэлмээр байна. Энэ өнөөдрийн танилцуулга бол энэ бүтээлийн маань бас албан ёсны нээлт байна гэж ойлгож болно. За номынхаа агуулгыг танилцуулж явъя. Номын агуулгыг танилцуулъя. За та бүхний харж байгаачлан ном маань 4 үндсэн хэсэгтэй байгаа. Нэгдүгээр хэсэг бол оршил хэсэг, хоёрдугаар хэсэг бол стратегийн шийдвэр гаргах үйл явц. За гуравдугаар хэсэг бол стратегич төр. За дөрөвдүгээр хэсэг бол дүгнэлт гэсэн ийм 4 ерөнхий бүтцтэй байгаа. За энэ 4 ерөнхий бүтцийн хүрээнд дэд бүлгүүд ангилагдсан байгаа. Ингээд нийтдээ 11 ерөнхий одоо 4 үндсэн хэсгийн хүрээнд 11 бүлэг ийм бүтээл байгаамаа. За бүлэг тус бүр бол өөрийн бүлгийн зорилгыг тодорхойлж харуулсан байгаа. За мөн бүлэг тус бүрд бүлгийн одоо дүгнэлт хураангуй гаргасан. За мөн бүлгээр хилцэх асуудлуудыг бүлэг тус бүрд гарснараа онцлогтой байгаа. За маш сайхан мэдээлэл бол их сурвалжийг дэлгэрүүлж унших материал дээр бүх их сурвалжуудыг гаргаж ирж зөвлснөөрөө энэ бүтээлийн бас их онцлогтой байгаамаа. За та бүхэн харж байна 3-10 дугаар бүлгийг би тодруулсан байна. Тэгэхээр энэ 330 гаруй хуудас бүтээлийг би нэг цаг дотор үнэхээр одоо амжиж тайлбарлахад тун түүхтэй. Тэгэхээр 3
3 болон 10 дугаар бүлэг дээр олон улсын кейс судалгаа, за стратегич төр гэсэн энэ хэсэг дээр илүү төвлөрж арай дэлгэрэнгүй тайлбарлах болно. За ингээд номынхаа агуулгын 1-р хэсэг рүү орцгоё. За 1-р хэсэг дээр та бүхэн харж байгаачлан за би цаг хинэх үүднээс автаж бүлгийн зорилгын болгоныг автаж уншихгүй. За үндсэн агуулга руу ороо явчих. За ер нь бол стратегийн төлөв удирдлагын тухай ойлголтыг зохиогч маань 3 үндсэн одоо асуудлыг холбож авч үзсэн байна. Нэгдүгээр та бүхэн мэдж байгаа Осборн Геблер нар 1992 онд төр засгийг шинжилэн бүтээх гэсэн алдартай бүтээлийг бичсэн байна. Төр засгийг шинжилэн бүтээх нь. Нэгдүгээр. Хоёрдугаар зохиогч олон улсын кейс судалгаанд үндэслэсэн. Олон улсын кейс судалгаанд. За олон улсын кейс судалгаа гэдэг утгаараа маш олон улс орны одоо стратегийн төлөвлөлтийн туршлагыг энд хамруулж давуу тал, сул тал, ямар асуудал дээр алдсан, ямар асуудал дээр төлөвлөлт нь одоо онцлогтой байгаа юм бэ гэдэг талыг гаргаж ирсэн. А 3-дугаарт нь эдийн засгийн хөгжлийн хамтын ажиллагааны одоо байгууллагын тайлан дүгнэлт гэсэн энэ гурван холбоонд өөрөөр хэлэх юм бол онол практик дүгнэлт хяналт үнэлгээ гэсэн тийм ээ энэ гурван холбоон дээр энэхүү бүтээлийг одоо бичиж замун дүгнэлт хийж за бусад улс орнуудад туршлага болох үс энэ асуудлуудыг гарган ирсдэрээ энэ бүтээлийн одоо гол ач холбогдол байна гэж судлаачийн зүгээс харж байгаа. За бүтээл бол төрийн албаны зөвлөлийн вебсайтн дээр гарсан байгаа. За би лекцийн төгсгөлд тэр вебсайтыг та нарт гаргаж ирнэ. E-book хэлбэрээр гарсан байгаа. Тэгээд та бүхэн бас дахин уншаарай гэж хэлмээр байна. За миний хувьд энэ бүтээлийг орчуулсан. За дээрэс нь одоо бас хэн тохиолдсон хүний хувьд та бүхэн зориулсан энэ хөл лекцэд бэлтгэж явах явцад бас л уншигтаагүй, анзаараагүй орхисон гэдэг юм уу? Өшөө магадгүй өөр шин санаануудыг төрүүлэх үз энэ асуудлууд бас дахин бас гаргаж ирж харж байгаа нь бас энэ бүтээл үнэхээр чансаатай, үнэхээр нэг уншаад болоод бас бүх асуудлыг ойлгочихгүй бас үнэхээр нарийн гүн ухааны асуудлууд байна гэдгийг бас давхар харуулж байгаамаа. За ингээд онлын хэсэгтээ 1-р бүлгийн хувьд онлын хэсэгдэр зохиогчл бичгтээ стратеги төлөвлөлт бол шийдвэр юм а гэдгийг онцлсан байна. Стратеги төлөвлөлт бол шийдвэр юм. За стратегийн удирдлагад тулгурч байгаа сорилтууд түүний суурь онолуудыг ойлгох. Өөрөөр хэлэх юм бол түрүүн би хэлсэн онлын асуудлыг практиктай холбох. Энэ гүр энэ бол чадвар төрийн албан хаагчийн чадварын асуудлыг ярьж байгаа. За тэгвэл онлынхоо суурийг маш сайн ойлгочих юм бол тэдгээрийг ялгаатай нөхцөл байдалд хэрхэн нийцэх боломжтой ойлгох. За түүнийг хэрэгжүүлэх. За түүний үйлчлэлийг мэдрэх, нөлөөлж байгаа хүчин зүйлийг ойлгох. Ийм асар том бүтээн гарч ирж байгаа. За онлын үдсийг ойлгосноор нөхцөл байдал, нөлөөлөх хүчин зүйл, түүний утга учирыг мэдснээр бас ямар асуудал тохиолдож болох вэ гэдгийг урьдчилан мэдэх боломжтой байгаа. За ер нь стратегийн төлөвлөлтийн амжилтад хувь хүмүүсийн ур чадвар, идэвхжүүлэлт, за үн цэс тулгуурлаа засгийн газар болон төрийн байгууллагууд стратегийн удирдлагын шийдвэр гаргах загварыг ашиглахад тодорхой зохицуултыг бий болгоод байдаг. За тэгвэл стратегийн төлөвлөлт, стратегийн одоо удирдлага, стратеги гэдэг өгчөө өөрөө стратеги бодлого адилхан юм биш үү гэдэг энэ төрөлдлийг энэ бүтээл бол бас нэлээд тодорхой болгож өгсөн байгаа. За магадгүй улс орнуудын онцлог, түүх, уламжлал, соёлоос одоо үүдэлтэй энэ ойлголтуудын төрөлдлүүд бас байдаг. Тэгэхээр энэ зохиогч бүтээлдээ энэ талаар маш сайхан тодорхой одоо тайлбарлаж өгснөөрөө онцлогтой байгаа. За энд их сонирхолтой Умард Ирландын нэгдсэн хамт улсын засгийн газрын танхимын ерөнхий нарийн бичгийн дараагаар 8 жилийн хугацаанд ажиллахдаа 3 ерөнхий сайтай ажилласан Гүс Доннелл гэдэг хүн хэлсэн байна. За тэр хүн юу гэж хэлсэн бэ гэхээр хамгийн чухал нь стратегийн алсын хараатай байж улс орны хувьд урт хугацаанд юу хийх нь зөв бэ гэдгийг бодож анхаарлаа хандуулж чаддаг байх нь агуу ерөнхий сайдын хийх зүйл юм а гэж хэлсэн байна. За энэ хүү 1-р бүлэгтээ зохиогч бол
хувийн салбарын стратеги менежментээс магадгүй энэ төрийн байгууллагууд ямар онолыг ямар санаа хэрэгжүүлж болох юм бэ гэдэг энэ тал дээр бас нэлээд төвлөрсөн байдаг. За нэн тэргүүнд хамгийн ерөнхий хийсвэр түвшинд стратегийн шийдвэр гаргах ажиллагааг тодорхойлохдоо нэгдүгээрт мэдээж та бүхэн мэдж байгаа бүгдээрээ ихтэй би хэлээ. Нэгдүгээрт нь стратегийн төлөвлөлтийг гаргахдаа мэдээж зорилгоо тодорхойлох ёстой. Хоёрдугаар нөхцөл байдал дүн шинжилгээ хийх, нөөц ашиглалтыг шинжлэх ба төлөвлөх. За энэ дээр бид нар нөөцийн ашиглалт гэдэг би бас нэг зүйл тодруулъя гэж бодож байна. Нөөц гэж юу вэ гэхээр бид нар магадгүй одоо санхүүгийн их үүсвэр, материал түүхийд, одоо танах хөрөмж, үйл хөдлөх хөрөнгө гэж явцдаг. За хамгийн сүүлийн үеийн онол практикийн онлын одоо үзэл баримтлалт бол энэ нөөц гэдэг дотор хүний нөөц орж байгаа шүү. Энэ бол хамгийн үн цэнтэй нөөц болж байна. Хүний нөөц буюу хүмүүн капиталын ашиглалтын асуудал яригдж байна. Авиас чадварын сан байгуулах асуудал ярьж байна. За тэгэхээр зэрэг нөөц ашиглалт бол хүний нөөцийг бол энэ дээр онцгой анхаарч байна. За дөрөвдүгээрт нь үйл ажиллагааны өөр чиглэлийг тодорхойлох. Дандаа л нэг чиглэл өөр чиглэлүүдийг тодорхойлоод байдаг бол арай өөр өнцгөөс хараач. Танаа байгууллага, танаа аймаг, танаа одоо орон нутаг үйл ажиллагаанд ямар өөр чиглэлийг оруулж болох юм, хөгжүүлж болох юм. Түүний эдийн засгийн үндэслэл нь юу юм? За бусад шалгуурууд тэдгээрийн хоорондын буялдаа холбоо нь юу юм бэ гэдэг асуудлуудыг бас анхаарах хэрэгтэй гэж сануулсан байгаа. За мөн хамгийн гол нэг асуудал бол ирээдүгөө харж урт хугацааны үр дүнг төлөвлөхөө гэж зохиогч бүтээлдээ дурдсан байна. За энэ нэгдүгээр бүлэгтээ бас зохиогч нэг асуудлыг онцолж авч үзсэн. Энэ нь бол засаглалын үнэлгээ нь засгийн газруудад за одоогийн болон шинээр гарч ирэх сорилтуудыг үр нөлөөтэй, үр ашигтай шийдвэрлэх стратегийг тодорхойлох. Энэ асуудлыг тавьсан байгаа. За мэдээж шинээр гарч ирэх сорилтууд та бүхэн цар тахлыг холбож удаж байгаа байх. За мөн стратегийн төлөвлөлтийн бодлоо. Таны нэг слайд бүхгүй байна. Слайд бүхгүй байна. Би нэгдүгээр слайдаар яриад байгаа шүү дээ. Би 10 дугаар слайд буюу стратегийн төлөвлөлтөө удирдлагын тухай ойлголт дээр ерөнхий ойлголтуудаа өгөөд эндээ би тайлбарлаа яваад байгаа. За тэгээд та камера өгөх үү? Камера өгөх шаардлагатай юу? Тий. За стратегийн төлөвлөлт. Стратегийн төлөвлөлтийн үзэл баримтлалыг төрийн одоо илүү нөлөөтэй тодорхойлоход ер нь бол илүү нөлөөтэй хэлбэрийг авч үзэх нь чухлаа гэж үздэг. Илүү нөлөөтэй хэлбэрийг авч үзэх нь чухал. За үүнд бол анхаарч байгаа нэг асуудал юу вэ гэхээр зэрэг эдийн засгийн асуудал, за нийгмийн сайн сайхны асуудал, байгаль орчны асуудлыг бас ярьж байгаа ийм чухал асуудлуудыг авч үзье. За дараагийн хэсэг дээр за миний слайд бүх байна. За хоёрдугаар би 11 бүлгийг тайлбарлах гэж байна. 11 бүлэг дээр би одоо бүлэг болгоныг маш товчхон бүлгийн зорилгоодыг гаргаад бүлгийн зорилго дээр зохиогчийн бичсэн асуудлуудыг маш товчхон ярих гэдэг байна. Тэгэхээр зэрэг слайд бүхгүй байна гэж манай хүмүүс бодоод ах шиг байна. Тэгэхээр ойлгоорой. Бүлэг болгоныг бүлгийн зорилгоодыг гаргаж агаад эндээ би тайлбарлаа явна гэж ойлгоорой. За хоёрдугаар хэсэгтээ бол төлөвлөлтийн олон улсын туршлагын талаар авч үзсэн. Төлөвлөлтийн олон улсын туршлагын талаар. За энэ дээр маш их сонирхолтой зохиогч ямар асуудлыг авч үзсэн бэ гэхээр зэрэг энэ дээр олон улсын туршлага дээрээ за Америкийн нэгдсэн улс, Оросын холбооны улс, за мөн Хятадыг авч үзсэн байгаа, Европын холбоог авч үзсэн байгаа. За мөн Арабын орнуудыг авч үзэх сонирхолтой. За энэгээр юу хэлэх гээд байна гэхээр улс орны соёл, ёс, заншил, түүх, уламжлалт, шашин шүтлэг өөр орнуудын стратегийн төлөвлөлтийн онцлогийг гаргаж ирэх гэж байгаа ийм онцлогуудыг гаргаж ирсэн, харьцуулсан, тэдгээрийг одоо бас түүхэн туршлагуудыг авч үзсэн, алдаа дутагдлыг авч үзсэн, хэрэгжүүлэхэд бас санал болох уцаар дэмжихүүцээ энэ бүх асуудлуудыг гаргаж үзснээрээ онцлогтой байна. За түрүүн би хэллээ энэ бүлэгтээ бас зохиогч социалист системийн тогтолцоо
За барууны тогтолцоо бидний ярьж сурснаар социалист тогтолцоо, за капиталист тогтолцооны асуудлыг авч үзсэн байна. За тэгвэл социалист тогтолцооны хувьд авч үзэж байгаа дүгнсэн зохиогчийн дүгнэлт маш их сонирхолтой. Ер нь бол социалист системийн орнууд төлөвлөлтийг хийдэг байж энэ асуудлыг ярьж байна. Төлөвлөлтийг хийдэг. За энэ хүү төлөвлөлтийн тогтолцооны асуудал бол стратегийн төлөвлөлтийн санааг одоо байгаа төлөвлөлтийн системийг хөгжүүлэх, эсвэл сайжруулах зорилгоор ашиглах нөхцөл байдал бий болж болох юм а гэдэг талаар авч үзсэн. Маш их сонирхолтой юм зүйлүүдийг бас авч үзсэн. За та бүхэн мэдж байгаа бидний туршлагын маш сайн мэднэ. 1991 онд Хуучин зөвлөлт бод улсын 91 онд тогтолцоо задран унснаар Оросын төвлөрсөн төлөвлөлт тогтолцоо төгсгөл болсон. 91 онд төгсгөл. За Монгол улсад яасан бэлээ гэдгийг та бүхэн бас бахархаж байгаарай. За бас нэг зүйлийг та бүхэнд хэлэхэд магадгүй энэ улс орнуудын кейс судалгаа ярьж байхад бас Монгол улсынхаа туршлагыг бас давхар бодож явал бас бидэнд энэ туршлагуудаас юг авах вэ, юг хаях вэ гэх энэ талыг одоо бас давхар бодож авах зүйтэй болов гэж зөвлөж. За бас нэг зүйлийг хэлэхэд гадны улс орнуудын эрдэнэт гэрээд одоо лекц сонирхолтой лекц зөвлөгөө өгөхөд бол манай төрийн албан хаагчдаас асуудаг нэг л нийтлэг асуудал байна. Тэр юу гэж асуудаг гэхээр та Монгол ирсэн чинь Монгол улсын нийгмийн эдийн засгийн хөгжил бүх асуудлыг нарийн судалсан байхад бид нар яах вэ гэдэг үг чинь бэлэн хариулт авах байна. Тэгэхээр зэрэг энэ асуудлыг бас бид нар бодмоор байгаа. Тэгэхээр бид нар л өөрсдийнхөө онцлог тохирсон энэ шийдвэр энэ бүхэл нөхцөл байдлыг биелэх хөгжүүлж чадна. Өөр хэн ч бидний дотоод тусалж чадахгүй. Тэгэхээр энэ олон улсын туршлага, олон улсын энэ кейс судалгаанаас биднэрт юуг таарч байна гэдэг. Эрдэнэт судлаач тэр Осборн гэнэлгээ планаар хийсэн байдаг. Нэг бүтэлийн хэмжээ бүх хүн таарахгүй шүү. Яг түүнтэй адилхан нэг улсын туршлага бүхэл улсад таарахгүй гэдэг бас хэлмээр байна. За сонирхолтой нь Оросын холбооны улсын нэг туршлага байгаа. Энд дээр юу гэсэн тэгэхээр Оросын холбооны улс ер нь 1991 он төлөвлөгөөт эдийн засгийн асуудал тогтолцоо төгсгөл болсон. 99 онд одоо Путин засгийн газар юу гэж хэлсэн бэ гэхээр за бид нар бол үндэснийхээ тэргүүлэх чиглэлийг тогтоох ёстой байна. Стратегийн одоо урт хугацааны стратеги төлөвлөлт хэрэгтэй байна гэдэг энэ асуудлыг гаргаж ирсэн. Маш сонирхолтой. Нэг жилийн хугацаанд 99 онд тэм шийдвэр гаргаад 2000 онд Оросын холбооноос 10 жилийнхээ стратеги төлөвлөгөө боловсруулж гаргаж чадсан байна. Нэг жилийн хугацаанд 10 жилийн стратеги төлөвлөгөө. Энэ үнэхээр байна. За өнөөдөр Оросын холбооны улсыг өнөөдөр эдийн засгийн нийгмийн эдийн засгийн хөгжил чадах ямар байгаа гэдгийг бид нар хамгийн сайн мэдж байгаа. За одоогоор бол Оросын холбооны улс бол эдийн засгийн өрсөлдөх чадварыг хамгийн чухал хүчин зүйл гэж үзэж байна. Эдийн засгийн өрсөлдөх чадвар. За энэ дээрээ бол түүнд нөлөөлөх гол хүчин зүйл юу гэхээр зэрэг үр нөлөөтэй ажилдаг стратегийн удирдлагын тогтолцоог олж авч үзэж байна. За мөн Оросын холбооны улс нийгмийн эдийн засгийн хөгжлийн урт хугацааныхаа тэргүүлэх чиглэлийг тогтоож. За ингэснээр эрсдлийг бууруулах, за урт хугацааны хөрөнгө оруулалтын шийдвэр гаргахдаа хувийн компаниудад дэмжлэг үзүүлэх. Дахиад хэлье. Урт хугацааны шийдвэр гаргахдаа хувийн компаниудад дэмжлэг үзүүлэх эхэллээ. За ялангуяа энэ зохион байгуулалтын нөөцийн хувьд ихээхэн зардал гаргадаг арга хэмжээг төлөвлөж эхэлж байна. За тухайлбал Оросын холбооны улс эрчим хүч, тээвэр, хүн ам зүйл, за үндэсний аюулгүй байдал, хүний хөгжлийн төслүүдийг хэрэгжүүлээд эхэллээ. За энэ утгаараа одоо энэ төлөвлөгөө дарах хэмжээ тэнцвэржүүлэх боломжийг хангах зорилт тавиад ажиллаж байгаагаа бас онцлогтой байна. За Хятадын төлөвлөгөөний талаар бас зохиогч бүтээлдэд өрчсөн байгаа. За та бүхэн Хятадын 5 жилийн төлөвлөгөөг мэдж байгаа. Хятадын 5 жилийн төлөвлөгөө. За Хятадд бол 1955 оноос эхлээд 5 жилийн төлөвлөгөөгөө боловсруулаад хөгжүүлж ирсэн байгаа. 5 жилийн төлөвлөгөөгөө. За эхний одоо 5 жилийн туршид бол Хятадын 5 жилийн төлөвлөгөөний гол зорилго юу байсан бэ гэхээр дотоодынхаа нийт бүтээгдэхүүн өсөлтөд анхаарч ирсэн. Дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ өсөлтөд. За Хятад улс 11-5 жилийн төлөвлөгөөндөө хяналт шинжилгээ, үнэлгээнийхээ хүрээ аргачлалыг батлаад үүнийгээ байнга ашиглах
тууштай ашиглах механизм болохоор ашиглаж нэвтрүүлснээрээ онцлогтой байгаа. За тэмдэглэж хэлэхэд 2003 он хүртэл хятад бол албан ёсны хин шинжилгээ үнэлгээний албадад огт байгаагүй гэж эзэн судалгаач хэлсэн. За тэгвэл Европын холбоог авч үзье. За Европын холбооны хувьд авч үзэхэд Европ 2010 Европ 2020 стратеги төлөвлөгөөр босруулж гарч ирсэн. За яагаад 2010 онд Европ 2020 стратеги төлөвлөгөө босруулах юм шаардлага бий болов? Та бүхэн мэдж байгаа тийм ээ. 2007-оос 2009 онд бол дэлхийг хамарсан санхүүгийн хямрал болсон. За энэ хямралаас үүдээд 2010 онд бол Европын холбоо бид арай урт хугацаанд стратегийн төлөвлөгөөтэй байх хэрэгтэй байна. Аливаа эрсдлээс урьдчилан сэргийлэх ёстой байна гэдэг энэ асуудлуудыг гаргаж ирсэн байгаа. За ингээд 2020 гэсэн энэ 10 жилийн Европын холбооны төвшөнд одоо энэ 10 жилийн стратеги төлөвлөлтөөр гаргаж ирсэн байгаа. За эндээс энэ төлөвлөлтөд юу гэж гаргаж ирсэн бэ гэхээр энэ хямралаас гарахын зэрэгцээгээр ухаалаг тогтвортой эдийн засгийн өсөлтийг түргэтгэх гэсэн юм зорилт байсан байна. Дахиад хэлье. Хямралаас гарахын зэрэгцээгээр ухаалаг тогтвортой эдийн засгийн өсөлтийг түргэтгэх гэсэн ийм зорилтын хүрээнд авчирсан байна. За ер нь бол та бүхэн саяны одоо дурдсан улс орнуудыг анзаарсан бол за Америк байна, Оросын холбооны улс, Хятад, Европын холбоод ингээд аваад үзэхэд эдгээр орнууд бол дэлхийн хүн ам эдийн засгийн үйл ажиллагааны томоохон хувь эзэлдэг ийм нөлөө бүхий улс орнууд. За энэ нөлөө бүхий улс орнууд маань стратеги төлөвлөгөөндөө шинтгэл за мөн инновацийг хийх замаар засгийн газрынхаа өрнөлөөг дээшлүүлэх орлого хийж байна гэж зохиогч дүгнэлт авсан байна. За ер нь бол Европын холбооны улс орнууд за мөн Америкийн нэгдсэн улс, Оросын холбооны улс нийтлэг нэг асуудал юу байна вэ гэхээр тэргүүлэх чиглэлүүд гэдэг. Хөгжлийн тэргүүлэх чиглэлүүдэд ямар одоо чиглэлүүдийг гаргах вэ гэдэг энэ асуудлуудыг авч үзсэн байгаа. За мөн засаглалын чадвархын асуудлыг авч үзсэн. За мөн хөгжлийн урт хугацааны зорилтуудаа хэрхэн тодорхойлох юм бэ? Тэргүүлэх чиглэлүүд одоо тодорхойлох асуудлууд. За мөн чадварыг сайжруулах асуудалтай төвлөрсөн байна. За ер нь бол аливаа улс орнууд ойлгоод ирчихлээ. Ер нь асуудлын гол нь бол аливаа засгийн газрыг бүрдүүлэх асуудал биш юм аа. За мөн засгийн газар шийдвэр гаргах байгаа асуудал ч бас биш юм. Хамгийн гол нь бол засгийн газар олон нийт хэрхэн ойлголцох вэ, хэрхэн хамтран ажиллах вэ гэдэг асуудал чухал болсныг энэ онцлог нь тэмдэглэсэн байна. За дараагийн сэдэв бүлэг маань стратеги шийдвэр гаргах үйл явц буюу олон улсын кейс судалгаанууд. За түрүүнд эхнийхээ одоо удирдгал дээр хэлсэн байгаа олон улсын кейс судалгаан дээр би лекц семинараа бас арай төлхөө тайлбарлах болно. Гэхдээ надад 30 минут л ах шиг байна. За олон улсын кейс судалгаан дээр зохиогч бол Америкийг, Франц, Герман улсыг, Сауди Арабыг, Хятадыг авч кейс судалгаа авсан байгаа. За энэ кейс судалгаан дээр онцлог асуудлууд байж байгаа. За маш сонирхолтой нь Европын холбоо гэж ярьж байна. Европын холбооны хүчрэг хоёр улс болох Герман улс, Франц улсууд за соёлын хувьд ижил төстэй юм шиг харагдаж байгаа боловч эдгээр улс орнууд түүхэн хөгжлийнхаа явцад нэлээд ялгаатай туршлагуудыг хоригдож ирсэн гэдгийг хоригдлуулсан байна. Энэ улс орнууд чинь нэг холбоонд байна, зэрэгцээ оршиж, за нэг л одоо загвараар хөгжиж байгаа юм шиг мөртөө эдгээр улсуудын хөгжил өнгөрсөн одоо түүх хөгжлийн загвар өөр байна гэдэг бас онцлог тэмдэглээд байна. За Америкийн хувьд авч үзэхэд засгийн газар улсынхаа хэмжээнд бүхэлд нь хамарсан стратегийн төлөвлөлт хийдэггүй байгаа. Улсын хэмжээнд бүхэлд нь хамарсан. Харин агентлагуудын тийм ээ холбоон засгийн газрынхаа агентлагуудын төвшөнд стратегийн төлөвлөлт хийдэг. Энэ асуудал бол нэвтрүүлээд 20 гаруй жил болсон юм төвхтэй байх юм. Харин Хятад, Сауди Араб хоёр одоо сонирхолтой эдийн засаг соёлын хувьд ялгаатай. Гэхдээ ижил төстэй зүйл байгаа түрүү та хэлсэн тав хандаж байгаа. 5 жилийн төлөвлөгөөний стратегиуд 5
тийм ээ 5 жилээр төлөвлөд байгаа ижил ийм асуудал байна. За Сауди Арабийн хувьд авч үзэхэд газрын тосны орлогоос хамааралтай байдлаа бууруулах тал дээр бас бодлого боловсруулах хэрэгтэй болсон. За эдийн засгаа сайжруулах асуудал дээр бас алсын хараа төлөлтийг ашиглаж байгаа энэ асуудлуудыг анхаарч байгаа бол хятад мөн адилхан 5 жилийн төлөвлөгөөтэй гэхдээ эдийн засаг болон нийгмийн зорилгуудаа илүү төлхөө анхаарал таана. За тэр судалгаан дээр Франц улсын талаар тавьчихъя тийм. За дэлхийн 2 дугаар дайны дараа Франц улсын засгийн газар бол Маршалын төлөвлөгөөг ашиглаад эдийн засгаа хэрхэн сэргээх вэ? Аж үйлдвэрийн салбарыг одоо хэрхэн шинжлэх вэ гэдэг үндэсний төлөвлөгөө гаргаж ирсэн. Үндэсний төлөвлөгөө. За их сонирхолтой асуудал байгаа. Алсын хараагаа бол 1970-аас 80 онд техникийн томоохон дэвшлийг харгалзаад урт хугацааны төлөвлөгөө босруулж ирсэн байна. Урт хугацааны төлөвлөгөө босруулж. За Францын туршлагыг авч үзэхэд урт хугацааны төлөвлөгөө босруулж эхлэхдээ ер нь мэтгэлцээнүүдийг зохион байгуулж ирсэн. Урт хугацаанд бид нар юу хийх ёстой вэ гэх мэтгэлцээнүүд. За мэтгэлцээнийг зохион байгуулахдаа одоо хувийн хэвшил, за төрийн байгууллагууд, иргэдийн оролцоо, за мөн төрийн бус байгууллагууд нь оролцож болох бүхэл талуудыг оролцуулж ирсэн. За энэ дээр жишээлбэл мэтгэлцээнүүдийн сэдвүүд бас сонирн байгаа. За энэ дээр юу гэхээр Францын компаниуд жишээлбэл 25-аас 30 жилийн дараа нөхцөл байдал яаж өөрчлөгдөж, хөгжил яаж харагдаж байна. Хувийн компани 25-аас 30 жилийн дараа. За би бас энэ дээр бодож байна л да. Өнөөдөр Монгол улсын энэ хувийн компаниуд 25-аас 30 жилийн дараа алсын хараа 20-50 ер нь яг хэрэгжүүлээд эхлэхээр ямар байдалтай нөхцөл байдалтай харагдах бол. За Франц улс бол тэр үед хүн амын тоо хэд болох вэ гэдэг. Хөгжлийнхөө бодлогыг хүн ам, хүний нөөц, хүн ам зам бодлоготойгоо холбож ирж хэлцүүлгүүд хийсэн байна. За мөн ирээдүйн амьдралын хэвэн маягийг хэрхэн өөрчлөх, ирээдүйн амьдралын хэвэн маягийг хэрхэн өөрчлөх. Хүмүүсийн зан харилцаа, хүмүүсийн зан үйл ямар болох юм бэ гэдэг тал дээр бас авчихсан байгаа. За үйлдвэрлэлийн бас ямар шин салбарууд бий болох вэ гэдэг тал дээр бас авч үзсэн. За өнөөдөр бид нар бас энэ тал дээр нөхцөл бидний ярилцвал одоо дижитал технологи, одоо аж үйлдвэрийн төлбөр хувьсгал, роботууд, хиймэл тарих гэдэг олон зүйлүүд ярих байх л та. Тэгэхээр ямар шин салбарууд бий болох. За харин мөн үйлдвэрлэлийн ямар салбарууд хөгжлийн түвшинд буурч ирэх юм. Эсвэл одоо магадгүй энэ үйлдвэрлэлийн ямар салбарууд одоо залга болох юм гэдэг тал дээр хэлцээнүүд өрнөж байгаа юм сонирхолтой асуудал байна. За энэ нь аливаа урт хугацааны алсын хараа бол аливаа төлөвлөлтийн таамаглал хийх цар хүрээг бий болох оролцоотойгоор Франц улс бол улс орны ирээдүйн тухай нийгмэл алсын хараатай болох. Нийгмэл алсын хараатай болох. За нийгмэл алсын хараатай болно гэдэг утгаараа та бүхэн мэдж байгаа иргэдтэйгээс хэлцүүлэх хийж байна. Ингээд улс орон даяараа нэгдсэн ийм алсын хараатай болох асуудал байна. За та бүхэн санаж байгаа хэрэг бид нар одоо XYZ generation гэж бид нар ярьж байна. Бид нар бол одоо X үеийнхэн гэдэг ингээд бодоход бид нар бол социалист нийгэм, за коммунист социалист нийгэм гэдэг коммунист нийгэмд бол одоо ямар байх вэ бол Маркс сургаал одоо тэр үед болохын нэмлээ гэсэн бас нэг тодорхой юм одоо асуудал байсан. За хийснийхаа одоо чадлынхаа хэрэглэж хийснийхаа одоо хэрэгцээнийхаа хэрэгээр авдаг гэдэг юм гэх мэтчлэн ингээд ийм асуудал байсан та бүхэн санаж байгаа. Тэгэхээр ер нь бол улс орны ирээдүйн тухай нэгдмэл алсын хараатай болох асуудал чухлаа гэдэг Франц улс гаргаж ирсэн байна. За бас нэг онцлог асуудлыг Франц улсын одоо стратегийн төлөвлөлтөөр юу гэж гаргаж ирсэн бэ гэхээр засгийн газраас урт хугацааны хэлцүүлэг хийхдээ орон нутгийн захиргаатуудыг заавал оролцуулж ирсэн. Орон нутгийн захиргаат. За орон нутгийн төлөөлөгч бас энд төрөл багшд байж байгаа. Тэгэхээр орон нутгийнхаа онцлогийг хамгийн сайн мэдэх хүмүүсийг бас оролцуулж энэ урт хугацааны хэлцүүлэг хийж ирсэн. Франц улсын туршлагыг бид бас сонсч байна. За үр дүнд нь одоо төсөвт бодиттой ажлуудыг тусгаж чадсан. Бодиттой улсынхаа төсөвт бодиттой ажлуудыг тусгаснаар энэ санхүүжүүлэх хөлсүүдийг бас бодиттой болгож өгч байна гэсэн энэ асуудал ирж байна. За энэ асуудал ямар асуудал их нөлөөлсөн бэ гэхээр Францын хувьд 1970 онд одоо сангийн сайдаар ажиллаж ирсэн хүн Францын ерөнхийлөгчөөр сонгогдчихсон. За энэ үеэс одоо ирээдүйн төлөвлөхөөс илүү доктортой байдлыг эргүүлэх чиглэл болгох харж ирсэн. Тэгэхээр
ирээдүйд төлөвлөх байдлаас илүүтэйгээр доктортой байдлыг тэргүүлэх чиглэлээр болгож гарч ирсэн. За ингээд бас Францын нэг сонирхолтой асуудал дээрээс одоо доороос дээш явах төлөвлөлтийн гэрээний асуудал яригдсан. За мөн гадаад хүчин зүйл, гадаад үр дагаврыг авчирсан байна. За Германы туршлагыг бас авчирсан. Германы туршлагаар юу гэсэн бэ гэхээр Герман улсын засгийн газрын стратегийг авч үзэх түн тогтолцоо бид нар авч үзэх хэрэгтэй. За Герман бол холбооны улс 16 мужи улстай шаталсан зохион байгуулалт. За Германы хувьд үндэсний түвшинд стратегийн удирдлагын хувьд за мужи улсын түвшинд, орон нутгийн түвшинд агентлаг төрийн өмчит одоо аж ахуйн нэгжид стратегийн удирдлагын асуудлыг бас авч үзэж байгаа. Гэхдээ Герман улсыг талаар одоо зохиогч дүгнэлт хийхдээ Герман улс бол зөвхөн төрийн байгууллагууд нь л стратеги хэрэгжүүлснээр тэр төдийж явж ийд Герман улсад нэгдсэн хөгжлийн урт хугацааны стратеги байхгүй байна. Энэ чиглэлийн эмпирик судалгаа германчууд хийгээгүй байна гэдэг асуудлыг төвшүүлж тавьсан. За бас нэг зүйл Герман улсын хөгжлийн бодлогын нэг онцлог одоо давуу талыг дүгнэлт хийсэн асуудал нь юу гэхээр зэрэг Герман улс үнэлгээг тогтмол хийдэг. Үнэлгээг тогтмол хийдгээрээ Герман улс стратегийнхаа цоорхоогоо нөхж байна гэдэг энэ асуудлыг бас хэлсэн байна. Энэ бас маш сонирхолтой. За Сауди Арабын хөгжлийн анх 70 онд эдийн засгийн хөгжлийн газрын одоо тусны хамаарлыг одоо багасгахыг төрөлжүүлэх гэдэг энэ асуудал тавьсан. За ингээд Сауди Араб бол 9-5 жилийн төлөвлөгөөн дээр асуудалтай гол асуудлуудад 5 үндэс асуудал тавьсан. Нэгдүгээр нь иргэдийн амжиргааны түвшин амьдралын чанарыг дээшлүүлэх. Хасагдгүй хүчин чармайлт гаргая гэдэг асуудал тавьсан. За үндэсний одоо хүний нөөцийн хөгжил, хөдөлмөр эрхлэлтийн асуудлаар анхаарсан. За та бүхэн мэдж байгаа Сауди Араб бол энэ ажил хийх одоо яг Сауди Арабчууд бол энэ ажилд нь олддоггүй. Гол ажил гэдэг бол цагаачд гадаадын одоо хүмүүс хийж байна гэдэг энэ одоо шүүмжил гарч ирсэн учраас үндэснийхээ хүний нөөцийн хөгжилд анхаарах асуудал бол бас хурдмцсан асуудал болсон байна гэдгийг бас хэлж байгаа. За эдийн засгийнхаа бүтцэд өөрчлөлт хийя. Эдийн засгийнхаа бүтцийн өөрчлөлт хий. За мөн бүс нутгийн тэнцвэртэй хөгжил гэдэг асуудал гаргаж ирсэн. За мөн дотоодын одоо гадаадын зах зээл дээр дотоодын бүтээгдэхүүнийхээ өрсөлдөх чадварыг нэмэгдүүлэх гэсэн энэ асуудыг тавьж байгаа. За ингээд Сауди Араб бол 2024 хүртэл энэ төлөвлөгөөгөө босруулсан байна. За энэ дээр одоо Сауди Арабын Хасим гэдэг одоо мундаг эрдэмтэн өөрөө Сауди Арабын нөхцөл байдал дүгнэлт хийгээд яагаад хэрэгжихгүй байгаа юм бэ гэдэг тал дээр бас шүүмж хийсэн байгаа. Энийг бол Пол Жойс одоо зохиогч бол энэ дээр онцлог тэмдэглэлд бүрдсэн байгаа. За энэ дээр ямар асуудал байна гэхээр Сауди Араб стратегийн төлөвлөлтийн мэрэгчлэлтэнд дутагдaltaй байна. За энэ бол манай Монгол улс ч гэсэн бас хөндөж байгаа асуудал. За стратеги төлөвлөгөө боловсруулах чиглэлийн мэрэгчлэлтнүүд ерөөсөө байхгүй байна. За Сауди Арабд бол өрсөлдөөний тухай ойлголт байхгүй байна. Засгийн газрын байгууллагууд стратеги боловсруулах за мөн хэрэгжилтэнд хяналт тавих ямар сонирхол алга байна гэж хүмжилсэн байна. За мөн үр дүнд төвлөрхийн оронд бол хяналт дүрм журмыг л одоо хэрэгжүүлэхэд төвлөрөөд байна. За стратеги хэрхэн боловсруулах гэдэг тал дээр мэрэгчлэн байхгүйгаас гадна ямар сургалт болохгүй байна гэдэг энэ шүмжийг хэлсэн байна. За хэдийн жишээгээ товчхон хэлээ дараагийн бүлэгт орох бол цаг нэлээд явсан байна. За түрүүн хэлсэнчлэн хятадын үндэсний хөгжлийн одоо гол асуудал бол 5 жилийн төлөвлөгөө. За 5 жилийн төлөвлөгөөний зорилт нь бол динамик, статик буюу зогсон биш одоо динамик хөгжлийн үнэхээр одоо бүтцтэй юм динамик шинжтэй байна гэдгийг бол зохиогч тэмдэглэсэн байгаа. За бас нэг онцлог юу вэ? Хятадын эдийн засаг бол эдийн засгийн болон эдийн засгийн бус хувьсгчдыг хооронд нь уялдуулж хөгжүүлэх энэ асуудлыг хятад үнэхээр гаргаж ирж холбож байна гэдэг асуудал хэлсэн. За эдийн засгийн өсөлт гэхээр мэдээж эдийн засгийн үзүүлэлт, эдийн засгийн өсөлт, эдийн засгийн бүтцийн асуудал яригдж байна. За эдийн засгийн бус хувьсгч гэж үзэхээр зэрэг ер нь бол хүний нөөц хэдийн одоо иргэдийн одоо боловсролын асуудал, шинжлэх ухаан, технологийн асуудал, байгаль орчин, амжиргааны түвшин гэдэг энэ асуудлуудын хооронд нь уялдуулж ирж байгаа ийм асуудал гарч ирж байгаа. За ер нь бол хятадын одоо энэ 5 жилийн төлөвлөгөөнүүдээс анхаарал татсан гол асуудал бол ерөөсөө
дээрээс гаргасан шийдвэрийг дагах нэг үг гэсэн утгатай санааг л одоо бас үнэлж авч явсан байна. За шийдвэр гаргахад ер нь гол асуудал бол зөвлөлдөх загварыг бол ашиглаж байна гэдэг ийм асуудал гаргаж байгаа. За мөн хамтын шийдвэр гэдэг асуудал чухал байна гэдгийг хэвтэн туршлага харж байгаа. За цаг бага нэлээд бас яваад 20 минут багш байна. За энэ стратеги боловсруулах, шийдвэр гаргах үйл ажиллагаа, бюрократ соёлын үн чанар гэсэн энэ асуудал гарч ирж байна. За энэ дээр би нэг хоёр зүйл хэлээд дараагийнхаа бүлэг рүү оръё. За ер нь бол Макс Веберийн 2-3 үндсэн санааг зохиогч бол энэ дээр гаргасан байгаа. За энэ дээр юу гэж гаргаж ирсэн бэ гэхээр бюрократ тогтолцоо захиргаа болж хөгжихэд хувь хүний хамаарлаас ер нь хагасах ёстой, салах ёстой шүү. Хувь хүнээс хамааралтай байхыг хагасах хэрэгтэй. За шийдвэр гарах үйл ажиллагаа шалтгаанд үндэслэе шүү. Ямар нэг шалтгаан байх ёстой. Үндслэл байх ёстой. За ингэснээрээ шийдвэр бол зөв зохистой хэмжээнд нийцсэн байх. За мөн зорилго, арга замыг бол тодорхой тод томроо харуулж байна гэж хэлсэн байгаа. За мөн төрийн албан хаагчдын мэдлэгийн тэгш бус байдал, эрх мэдлийн тэмцэл чухал нөлөөтэй гэдгийг бас Макс Веберийн санаанаас зохиогч гаргаж ирсэн байна. За шинжилсэн бодлогын загвар дээр бол стратегч байх, үр дүн чиглэсэн нэгдмэл тэгш оролцоотой, уян хатан шинэлэг доктортой гэдэг бид бүхний мэддэг энэ асуудлуудыг гаргаж ирсэн байгаа. За ер нь бол бодлого боловсруулах үйл явц дээр энэ бүлэгт анхааруулсан гол асуудал зохиогчийн хувьд юу байсан бэ гэхээр засгийн газрын сайд нар салбар тодорхойлж байгаа, салбарын бодлого тодорхойлж байгаа сайд нар хүчирхэг, мэдлэгтэй, чадвартай байх юм бол өөрчлөлтийг илүү түргэн, илүү амжилттай давж чадна гэдэг асуудлыг салбарын сайд нарын чадвар руу уялдуулж харсан байна. Салбарын сайдны чадвар. За бас нэг авч үзэж байгаа асуудал гэвэл зохиогч бол гаргаж ирэхдээ сонгогдсон улс төрчид, томилогдсон төрийн албан хаагчид, за мөн төрийн байгууллагын үйл ажиллагааны уялдаа холбоо, тэдгээрийн уялдаа холбооны асуудал дээр анхаарах асуудал гарч ирж байгаа. Энэ бол салангат байна. Улс төрчид шийдвэрээ гаргаад одоо салангат байна. Төрийн албан хаагчид улс төрчид таалагдах гэж, дарагдаа таалагдах гэсэн ийм шийдвэр гаргаж байна гэдэг тал дээр нэлээд юм шүүмж бүхий ийм одоо кейсүүдийг гаргаж ирсэн онцлогтой байна. Тэгэхээр одоо бидний цөөнх баригчид одоо дарга таалагдах үйл ажиллагаа хийж гэдэг юм одоо төрийн албан хаагч маш одоо мэдлэг чадвартай мөртлөө дарга тохируулсан ийм одоо бодлого боловсруулах сууж ийм харамсалтай жишээ байна гэдэг асуудлыг зохиогч гаргаж ирж тавьж байгаа. За төрийг удирдахад бол мэдээж олон нийт ардчлалын хамт, за мөн төрийн албан хаагч, улс төрчид чухал үр оролтоо. За энэ дундаа төрийн албан хаагч чадахчих ёстой шүү. Төрийн албан хаагч мэдлэгийн менежментээр ажиллаа явуулах ёстой шүү гэдэг асуудал дээр төвлөрсөн байж байгаа. За 5 дугаар бүлэг. За 5 дугаар бүлэг дээр ер нь бол авч үзсэн гол асуудлууд бол практик асуудал чухал шүү. За энэ дээр 3 улсыг жишээ авсан байгаа. За Турк улс төрийн байгууллагын хэрэгцээнд зориулаад заавар гаргасан байгаа. За Канадын Лабрадор мужийн засгийн газар бол ер нь төлөвлөлт хяналтын жагсаалтыг гаргаж баталсан байдгийг. За мөн Австрали улсын засгийн газар бол төлөвлөлт хийх заавар гаргасан. За энэ бол хуулийн түвшинд үүсэж байна. Ер нь бол заавар дөрвөн журмын хувьд энэ стратеги шийдвэр гаргах үйл явцыг ямар одоо хөнгөн байдлаар шийдэж явж болж байна гэдэг энэ асуудлыг Турк, за Канадын Лабрадор муж ус, за Австралийн жишээнээр одоо жишээ авч гаргасан энэ хэсгийг бол 5 дугаар бүлэг дээр зохиогч гаргасан байна. За 6 дугаар бүлэг рүү оръё. За цаг бага байгаа учраас товчхон ярих шаардлагатай гарч ирж байна. За энэ дээр 6 дугаар бүлэг дээр зохиогч юу хэлсэн бэ гэхээр өнөөдөр бид нар хувийн салбарт хэрэгжиж байгаа үнэлгээг одоо төрийн байгууллагад хэрэгжүүлэх шаардлагатай болж байна. Гэх мэт ингээд маш олон зүйлүүдийг ярьж байгаа. Төрийн бүтээмжийн асуудал, чанарын удирдлагын тогтолцооны асуудал гэх мэтчлэнгээр энэ асуудлыг ярьж байгаа боловч зохиогч энэ дээр юу гэж сануулсан бэ гэхээр хэтэрхий туушиж болохгүй. Хувийн бизнесийн байгууллагад хэрэгжүүлж байгаа бүх онолыг төрийн удирдлага, төрийн байгууллага руу бодлоготой оруулах ёстой шүү. Тэр болгоныг хуулбарлахад аюултай шүү гэдэг энэ санааг л өгсөн байна. За тэгэхээр бид хувийн салбар дээр хувийн стратегийн удирдлагын асуудал
За чанарын удирдлагын тогтолцоо, орны асуудал байна, бүтээн жишээ янз бүрийн асуудлууд байна гарч байна. Тэгэхээр зэрнийг бид нар маш болгоомжтой хэрэглэх ёстой шүү гэдэг энэ асуудлыг Пол Жойс энэ бүтээлдээ гаргаж ирсэн байж байгаа. За 7 дугаар сэдв. За нийтийн салбарын судалгаа шинжилгээ гэсэн 7 дугаар Гурван багш наад юу чинь 2 дугаар хэсгийн слайд гараад байна. 3 дахь хэсгийн чинь слайд гарахгүй байна. Энэ 2 дугаар хэсгээр явж байгаа да. За 3 руу орцсон гэж хэлээгүй л. Гүү дараагийн бүлэг рүүгээ л ороод байгаа. Нийт 11 бүлэгтэй энэ номбол би 7 дугаар бүлэгтэр явж байна гэж ойлгож байна. Улаанаар бичсэн их 7 дугаар бүлэг 11. Би одоос нэлээд л сайн хурлахгүй бол 15 минут надад. Гурмаа өгшөө. За. Гурмаа өгшөө. Энэ ном бол их сайн ном, гайхалтай ном. Нэг сард өмнөдлийн эдгээр үзчихсэн, явуулж исэн. Одоо бол Монгол орны онцөг улам бүрээс бүх шатны байгууллагын төлөөлөл оролцоод байгаа юм аа. Зөвхөн Монгол орных төдийгүй бас гадаад байгаа манай дипломат байгууллагын төлөөллөд оролцоод байгаа. Тэгэхээр яг 11 үлэнгийн тоочхоор манайхан энэ цахимд байгаа цахим номоо мэдж байгаа таныхыг зарим сонирхсан байгаа. Тэгэхээр яг энэ номын бурам нь юу юм бэ? Яг юун дээр анхаарал хандуулах юм бэ? Тэрийг та нар тэгээд хэрэглээрэй гэдэг утгаар. За сүүлийн 10 минутад би ер нь дүгнэлт 7 дугаар бүлэг энэ асуудлууд байна. 8 дугаар бүлэг ингэж харагдаж байна. За 9 дугаар бүлэг бол бүрдлэгийн зорилго ингэж харагдаж байна. 10 дугаар бүлэг бол стратегч төрийн талаар авч үзэж байгаа маа. За тэгэхээр энэ дээр би ер нь яг энэ бүтээлийг танилцуулах энэ хэмжээнд бас 1 цагийн хугацаанд 330 хуудас түрүүн бас ихэндээ ч хэлсэн 330 хуудас бүхэн энэ судалгаа шинжилгээ за бараг 30-аад орны туршлагыг энэ 1 цагт одоо багтааж ярина гэдэг бол үнэхээр бас хугацааны хувьд бага. Гэхдээ бас гол зүйлүүдийг хэлээд явсан байгаа. За тэгэхээр энэ дээр би нэг зүйлийг нэмж хэлье гэж бодож байна. Энэ дээр юу вэ гэхээр зохиогч Пол Жойс гэх зохиогч бол стратеги судлаач хүн байгаа. Стратеги судлаач хүний хувьд эрдэмтэд судлаачид улс орнууд стратегийн урт хугацааны стратеги бодлогын асуудлыг судлахгүйгээр орхидуулсан байна гэдэг дээр одоо бас санал энэ одоо нөхцөл байдлыг гаргаж ирсэн байгаа, энэ цорхыг харсан байгаа. Тэгээ энэ дээр одоо улс орнуудын туршлагыг авч үзсэн байна. Дахиад хэлье. Энэ бол одоо онлын асуудлыг практиктэй холбох, улс орнуудын туршлагыг авч үзэх нэгдүгээрт нь онол, хоёрдугаар хэсэг бол улс орнуудын туршлага, практик, дадлага, гуравдугаарт нь эдийн засгийн хамтын ажиллагааны хөгжлийн байгууллагын дүгнэлт, тайланг авч үзэж дүгнэлт гаргасан ийм гурамсан холбоон дээр тулгуурласан ийм бүтээл байгаа. Ийм бүтээл. За эндээс би зүгээр бодож байна. Маш олон улс орнуудын туршлагуудыг байна. Ямар одоо улс яаж алдсан бэ гэдэг асуудууд гарч ирж байна. Ямар улс тэргүүлэх чиглэлээ яаж сонгосон бэ гэдэг асуудууд гарч ирж байна. Дэлхийн нийтэд болж байгаа нөхцөл байдлуудыг гаргаж ирж байна. За энэ дээр бас маш олон онолуудыг ярих асуудууд гарч байгаа юм. Та бүхэн бас мэдж байгаа бах. Өнөөдөр цав тахлын нөхцөл байдал ФУКА гэдэг онол гарч ирж байгаа. За тэгвэл бид нар эрдэмтэн судлаач зөвхөн онол яриад байдаг болёо. Практик судлаачтай хамтарч ажиллая. Практик хүмүүстэй хамтарч ажиллая. Ингээ улс орноо хөгжүүлэхэд эрдэмтэн судлаачид төрийн албан хаагч өнөөдөр хамтарч ажиллах цаг нь болжээ гэдэг энэ одоо цаг нь ирсэн байна гэдгийг бас хэлмээр байгаа. Бас нэг энэ бүтээлээс анхаарах Монгол улс өнөөдөр санаа авах ямар асуудал байсан бэ гэхээр зэрэг нэгдүгээрт нь төрийн байгууллагуудын уялдаа холбооны асуудал маш их ирсэн. Төрийн байгууллагын уялдаа холбоо. За салбаруудын уялдаа холбоо буюу яамдуудын уялдаа холбоо маш их ирсэн байна. Тэгэхээр бид энэ дээр бас бодох хэрэгтэй л дээ. Манай өнөөдөр яамдууд хоорондоо уялдаатай ажиллаж чадж гин үгүй юу? Зөвхөн яам дотор асуудал явуулж гин үгүй юу гэдэг асуудал байгаа. За бас нэг гаргаж ирж байгаа асуудал гэвэл төрийн албан хаагчдын мэдлэгийн менежментийн асуудал. Төрийн албан хаагчийн мэдлэгийн тэгш бус мэдлэгийн байдал. Энэ асуудлыг бид анхаарах хэрэгтэй юм байна. Анхаарах хэрэгтэй. За бас нэг асуудал юу энэ дээр зохиогч юу гэж гаргаж ирсэн бэ гэхээр за ер нь бол түрүүн би хэлсэн ахад хэлье. Сонгогдсон улс төрчид, томилогдсон төрийн албан хаагчид. За төрийн царгааны энэ одоо гүйцэтгэх албан тушаалт нэгдгээр уялдаа холбоо. Төрийн албан хаагчид ерөөсөө удирдлагада таалагдах, улс төрчид таалагдах бодлогыг тэдэнд тохируулж хийж байна. Хэдий чадвартай төрийн албан хаагч өнөөдөр зөвхөн улс төрчид таалагдах энэ асуудлыг хийж байгаа нь хамсалтай байна гэдэг ийм дүгнэлт гарч ирж байгаа.
За нөгөө талаас ямар дүгнэлт гарч ирж байна гэхээр өнөөдөр Монгол улсад гаргаж байгаа шийдвэр бол дандаа богино хугацааны хариу үйлдэл үзүүлсэн ийм одоо бодлого шийдвэрүүдийг гаргаж байгаа нь харамсалтай. Тэгэхээр зэрэг энэ урт хугацааны стратеги бодлого энэ асуудал бидэнд нэгдүгээр чухал байна. Нэгдмэл нэг үзэл бодолтой, нэгдмэл нэг чиглэл харсан ийм бодлоготой байх хэрэгтэй байна. За энэ дээр бас ард иргэдийн асуудал, иргэдийн оролцооны асуудал бас чухал байна. Нэгдчихэд бид хөгжнө гэдгийг санааг тэргүүлэх чиглэл, за стратегийн бодлого гэсэн энэ чиглэл дээр бас сургамж өгч байгаа энэ бүтээл. За энэ бүтээлийн ер нь бол гол асуудлууд юу байсан бэ гэхээр зэрэг ер нь сүүлийн үеийн дүр зураг энэ асуудлууд дээр бол нэлээд төвлөрсөн байгаа. За та бүхэн харж байгаа ч тийм сүүлийн үеийн дүр зураг дээр бид өнөөдөр ковид цар тахлын асуудлыг бодоод өнөөдөр ярих хэрэгтэй байна, хэрэгжих хэрэгтэй байна. За энэ дээр авч үзэхэд өнөөдөр энэ ковид цар тахлын нөхцөл байдал Монгол Улсын засгийн газар одоо богино хугацааны хариу үйлдэл үзүүлсэн арга хэмжээнд баггүй эсвэл тодорхойгүй бус нөхцөл байдал дээр үүсэж байгаа энэ эрсдлүүдэд хэрхэн бэлтгэлтэй байх вэ гэдэг энэ асуудал дээр бас томоохон хэмжээний асуудлуудыг боловсруулах, хамтарч ажиллах энэ орон зай, энэ одоо онгорхой, энэ цорхой байна гэдгийг би бас харж байна. За магадгүй бид өнөөдөр улс төрчид, төрийн албан хаагчид бид хамтарч ажиллах, эрдэмтэд бас хамтарч ажиллах ийм нөхцөл байдал гарч байгаа. За энэ бүтээлийг уншаад надад ямар асуудал, ямар бодол төрж ирсэн бэ гэхээр засгийн газар бол хэд олон стратеги гаргаж ирж байна. Магадгүй энэ эмх замбраагүй байна. Яамдуудын үйл ажиллагаа хоорондоо уялдаагүй байна. Төрийн байгууллагуудын үйл ажиллагаа уялдаагүй байна. За тэр ихтгэл нэг төрийн байгууллагад ажиллаж байгаа газар хэлцүүд хоорондоо уялдаагүй. Газар хэлцүүд хоорондоо уялдаа. Тэгэхээр энэ уялдаа холбоо гэдэг асуудал ямар чухал юм бэ? Нэгдмэл байх асуудал чинь ямар чухал юм бэ гэдэг асуудлууд гарч ирж байна. За мөн бодлого гаргаж байгаа нь улс төрчид. За түүний хэрэгжүүлж байгаа төрийн албан хаагчдын хоорондоо уялдаа холбоо, ойлголцол, нэгдмэл ойлголцолтой байх асуудал бас чухал байна. За мөн гадны түншүүдтэй, гадаад улс орнуудтай хөгжлийн бодлого тодорхойлохдоо стратеги, тактикийн одоо бодлогууд байх асуудлууд дээр бид нэлээд анхаарах хэрэгтэй болов гэсэн ийм асуудлууд гарч ирж байгаа. За энэ хүү бүтээлийг одоо уншаад одоо хянан тохиолдуулсан хүний хувьд юу бодогдсон бэ гэхээр зэрэг магадгүй бид нар энэ Монгол улсынхаа стратегийн удирдлагын талаар магадгүй төрийн албаны зөвлөл, яамдуудын төрийн нарийн бичгийн дарга нар, эрдэмтэд судлаачид оролцоод энэ улс орнуудын туршлагаас авах зүйлийн туршлага ямар сорилт бэрхшээлүүд байна, ирээдүйн судал ямар байна, энийг ингэж нэгтгэж үзээд өнөөдөр тэр 20-50 дээр бид нар бас яаж одоо оновчтой хүрэх вэ гэдэг тал дээр нэгдсэн ийм бодлого, стратегийг бас туршлагыг өнгөрсөн дээр юу алдав, юу одоо ямар сорилт бэрхшээлтэй тулгарсан, ямар алдаа хийсэн, бидний одоо давуу тал юу юм, сул тал нь юу юм, аюул занал юу вэ, ямар боломж юу байна гэдэг энэ асуудлыг бид нар хамтарч ажиллах энэ асуудал бас чухал юм болов уу гэж бодож байгаа. За бас нэг асуудал юу гэхээр төрийн албан дахин хэлээ, төрийн албан хаагчдын мэдлэгийн тэгш бус байдал. Удирдах байгууллагууд нэг шийдвэр гаргадаг төрийн албан хаагчид өөрөөр ойлгоогаарай. Өөрөөр тайлбарладаг. Ийм асуудал бас нийтлэг байна. Саяны цар тахлын нөхцөл байдал дээр ч гэсэн өнөөдөр бас нэгдмэл бус төрийн байгууллагууд нэгдмэл бус байна. Мэдлэгийн энэ тэгш бус байдал байна гэдэг нь ажиглагдаж байна. Шадар сайдаас тодорхой хэмжээний үүрэг өгдөг. За тэгээд замын цагдаагийн газар, за энэ онцгой байдлын газар, за хэрэгжүүлж байгаа байгууллагууд, анх шатны байгууллагууд өөр арга хэмжээ аваад байна. Ингээд тэр амьдрал дээр хүндрэл үүсгдэг, бэрхшээл гардаг, иргэдэд энэ хүндрэл учруулдаг ийм юм асуудлууд байна. Тэгэхээр зэрэг одоо бид нэг зорилгыг яг нэг ижил ойлгодог, хэрэгжүүлэхдээ ч нэг ижил байдаг, нэг ийм асуудал руу шилжихгүй бол өөр бодлого стратегтэй, өөр бодолтой ингэж явах бол бид өнөөдөр Монгол улс хөгжлийн бодлогын хүрээнд магадгүй ирээдүйд биднэрт томоохон эрсдэл байна гэдэг энэ асуудлыг бас хэлмээр байна. За бас нэг санагдчихсан нэг чухал зүйл юу вэ гэхээр зэрэг Монгол улсад өнөөдөр ирээдүйн судлалын асуудал бас хоцрогдоод байна. Ирээдүйн судлал. Магадгүй ирээдүйн судлалын асуудлыг боловсрол шинжилгээ ухааны яам өнөөдөр одоо бас хамаачлаад ирээдүйд яах ёстой юм бэ? Ирээдүйн судлалын асуудлыг өнөөдөр хувийн одоо Солонгосын нэг их сургууль ирээдүйн судлалыг судалж байна шүү дээ.
ирээдүйд судал, ирээдүйд юу болох юм бэ? Ямар мэрэгжил өгөө болох, ямар мэрэгжил бий болох. Өнөөдөр одоо аль улс орнтой бид нар зөөлөн хүчний бодлого хийж сургуультай оюутнуудыг татах юм бэ гэх юм. Гэх мэтчлэгээр ийм асуудлууд үнэхээр чухал байна. Тэгэхээр бид нар нэгдэж ажиллах хэрэгтэй, хамтарч ажиллах хэрэгтэй гэдэг энэ асуудлуудыг бас хэлмээр байна. За ингээд миний энэ орчуулгын бүтээлд бол өнөөдөр аль биесний ингээд нийт төрийн албан хаагчид хүрч байгаа аль биесний нээлт болж гинөө гэж бодож байна. Ингээд 4 одоо хэсэгтэй 11 бүлэгтэй одоо ийм бүтээлийг 5 хүнд маш богино хугацаанд одоо хэлэх гэж оролдлоо. Гэхдээ одоо бүх үлгийг тайлбарч чадаагүй байгаа. За тэгээд бас нэг зүйл байна. Энэхүү бүтээлээс та ямар санаа авч чадсан бэ гэдэг энэ нээлттэй асуултаар бас илтгэлээ төгсөх саналтай байна. Монгол Улсын урт хугацааны стратеги төлөвлөлтөд анхаарах ямар асуудлууд байна? Бидэнд ямар боломжууд байгаа гэдэг энэ асуултаар бас дүнэлт асуултаар та бүхэнд энэ асуултыг нээлттэй тавья. За сая бас төрийн албаны зөвлөлийн нөхдөд хэлж байна. За энэ бүтээл бол Монгол Улсын төрийн албаны зөвлөлийн энэ одоо хаяг дээр вебсайт дээр тавигдсан байгаа шүү. За хуудас судаар харагдах e-book хэлбэрээр маш сайхан тодорхой гарсан байгаа. Тэгэхээр та бүхэн маань энэ номыг одоо дахин уншаарай. Би түрүү хэлсэн орчуулагчийн хувьд одоо ерөнхий редакторын хувьд ингээд энэ лекцийг бэлтгэхийн тулд ингээд унших дахиад шинэ санаанууд гарч ирж байгаа. Тэгэхээр та бүхэн дахин уншаарай. Ажил хэрэг болгоорой гэж хэлмээр байна. За дашрамт хэлэхэд энэ одоо бүтээлийг орчуулахад бас амаргүй байсан. За энэ бүтээлийг орчуулахад оролцсон Монгол Улсын их сургуулийнхаа орчуулагчдын баг, за санаачилж оролцсон Монгол Улсад одоо иргэн төвтэй Монгол мэрэгсэн иргэн төвтэй төрийн албаны төлөвшөлтийн төслийн хамт олон төрийн албаны зөвлөлд одоо бас баярснаа илэрхийлээ. За мөн энэхүү илтгэлээр Монгол Улсынхаа их сургуулийн ураа болсон Эрдэнэ хийх захиас Хүчлийн гал Батармаа гэсэн энэхүү сайхан үгээр өнөөдрийн илтгэлийг ингээ анхаарал хандуулсан та бүхэнд баярлалаа. Ингээд та бүхэн орчуулгатай холбоотой бүхэл шүүмж энэ асуудлыг бид нар одоо хүлээж авах нээлттэй ингээ та бүхний ажил, амьдралд эрүүл мэндийг хамгийн сайн сайхан бүхнийг хүсье баярлалаа. За гурмаа багштай баярлалаа. Таны өнөөдрийн номын танилцуулгыг төрийн албаны зөвлөлийн дарга гишүүд, ажлын албаны албан хаагчид, улсын хурлаас удирдлагын томилогддог байгууллагуудын хүний нөөцийн ажилтнууд, төрийн албаны салбар зөвлөлийн яам агентлаг, аймаг нийслэлдэх салбар зөвлөлийн дарга нарийн бичгийн дарга гишүүд, захиргаа удирдлагын газар хэлтсийн дарга, агентлагуудын хүний нөөцийн ажилтнууд, аймаг нийслэл сум дүүргийн засаг даргын тамгын газрын дарга, иргэдийн төлөөлөгчдийн хурлын нарийн бичгийн дарга, ажлын албаны дарга нар 8 бараг 900 хэрэглэгчийн ирэхээр нэвтэрч сонслоо. За нэг хэрэглэгчийн эрхийн цаана бол газраараа хилцээрээ хамт олноороо оролцдог. Тэгэхээр таны өнөөдрийн номын нээлтэнд бас төрийн албан хаагчид бас олноороо оролцсон. Их олон хүн хамарсан ийм нээлт болж байна гэж гэдгийг танд дуулгая. За мөн оролцогчдод хандаж хэлэхэд сая та бүхний дэлгэцэн дээр гарсан баг нэг асуумж бөглөх юм байгаа. Тэгээд тэр асуумжийг өглөөд явуулаарай гэдгийг хүсье. За ингээд өнөөдрийн сургалтыг дүгнэж үг хэлнэ үү хэмээн төрийн албаны зөвлөлийн гишүүн Зөмбөр Ламданыг урьж байна. Доо хаалттай шүнэ. Дуугаа нэгээрээ. Өнөөдөр энэ сургалтанд оролцож байгаа төрийн албан хаагчид ээлжид сургалтанда 4 дахь өдрийн сургалтанда бид нар энэ аюугаа бол энэ сургалтыг тогтмол явуулаад та бүхэн тогтмол оролцоод ингээд сурж байна. Тэгээд өнөөдрийн сургалтанд оролцож байгаа төрийн албан хаагчид та бүхэндээ энэ өдрийн мэндийг дамжуулъя. Тэгээд энэ номыг өнөөдрийн танилцуулга болгож байгаа энэ номыг бол төрийн албаны зөвлөл орчуулах эрхийг аваад тэгээд энэ төрийн албан хүний иргэн төвтэй төрийн албыг төлөвшүүлэх нь гэсэн нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн төсөл дэмжлэг үзүүлээд Монгол Улсын их сургуулийн профессоруудын баг энэ номыг одоо орчуулж өнөөдөр та бүхний сонорт хүргэж байгаа гар дээр чинь үндсэндээ тавьсан
манай вебсайт дээр байрлуулсан. Та бүхэн энээс урд нь үзэж харсан байх гэж найдаж байна. Өнөөдөр бол та бүхний сонорт албан ёсоор хүргэж байна. Түрүүнд одоо энэ халдвар хамгаалтын нөхцлөөс болоод энэ номын нээлт өнөөдрийг хүртэл болоогүй байсан. Үндсэндээ одоо өнөөдөр энэ номынхаа нээлтийг та бүхэнтэй хамт одоо хийчихэж байна гэж ингэж бодож байна. Энэ номын удирдлагыг төрийн албаны зөвлөлийн дарга Ноёнбаатар зориг дарга бол энэ удирдлагыг бичсэн. Энэ номын өнөөдөр Монгол улсын төрийн албаны шинтгэлийн хувьд ямар ач холбогдолтой вэ гэдгийг Баатар зориг дарга бол энэ номын удирдлага дээр бичсэнийг та бүхэн бас уншаарай. Энэ та бүхэнд бас энэ номыг ашиглахад төрийн албаныхаа шинтгэлтэй холбож ашиглахад чинь хэрэг болон шүү. Сая бас юуны энэ танилцуулгын дундуур ороод санаа бодлоо илэрхийлсэн тэр дуу хоолой бол Баатар зориг даргын дуу хоолой шүү. Та бүхэнд сая бас мессежээр ингээд энэ ном бол одоо хаан ширээнээс үнэтэй гэдэг ингээд мессеж очиж байгаа бол одоо манай Баатар зориг даргын мессеж байна лээ. Тэгээд энийг би бас хэлье гэж бодож байна. Тэгээ энэ ном бол төрийн албаны зөвлөл зүгээр нэг орчуулгыг аваад зүгээр нэг ном орчуулчаагүй юм. Энэ номыг төрийн албаны өнөөдрийн явж байгаа шинтгэлтэй холбоотой, өнөөдрийн Монгол улсын хөгжил дэвшилттэй холбоотой хамгийн одоо суур онол болж болох ямар одоо ном бүтээлүүд байна вэ гэдгийг бид нар энэ дэлхийн нийтээр бас шүүж ээж хайжгаад их чухал гэж үзсэн энэ номнуудыг бол орчуулж хэд хэдэн номыг бол орчуул та бүхэндээ хүргэж байгаа. Энийний нэг ном нь бол энэ нийтийн салбарын стратегийн удирдлага гэдэг одоо энэ ном байгаа юм. Энэ ном. Тэгээд энэ Паул Жойс гэдэг хүн бол энэ номыг зөвхөн нэг оронд энэ Британи улсад зориулж бичээгүй. Бүх улсуудын их бага улсуудын жишээ кейсийг судалж байгаад тэгээд сургамжийг нэгтгэж байгаад ер нь дэлхийн нийтээр энэ одоо төрийн салбарын стратеги ямар байх ёстой, юун дээр алдаж байгаа, юун дээр олж байгаа юм гэдэг дээр нэгтгэд дүгнэлт хийгээд өнөөдрийн бидний одоо тэр болгон тааж болохгүй байгаа. Тэр болгон бас одоо алс харлаач гэлээ гэсэн тэр болгоныг олж харж чадахгүй байгаа. Тэр түргэн өөрчлөлтийн дунд бид нар ямар стратегиэр энэ төрийн албыг одоо хүргэж одоо нийтэд их сайн хүргэж болох юм бэ? Улс орныг хөгжүүлж болох юм бэ гэдэг энэ стратегийн онлын үндсийг гаргах гэж энэ номыг бичсэн байлаа. Тийм учраас энэ номын бол одоо үнс нь бол өнөөдрийн хувьд бол дэлхийн нийтээр уншиж байгаа ном. Дэлхийн нийтээр уншиж өөрийнхөө одоо стратегийн зам мөрийг зөв болгох талаар бол онлынхаа үндсийг энэ номноос үзэж харж байгаамаа. Тийм учраас өнөөдөр төрийн албан хаагчдаа бол энэ номыг хүргэж байгаа юм шүү гэдгийг юуны өмнө та бүхэндээ хэлье. Ач холбогдлын хувьд. Хоёрдугаарт энэ Монгол улсын их сургуулийн олон улсын харилцаа тэгээд нийтийн удирдлагын сургуулийн нийтийн удирдлагын танхим бол үндсэндээ өнөөдөр бас төрийн албаны зөвлөлтөд хамтарч ажиллах энэ эхлэлийг тавьж байгаа. Энэ эдний сургуульд төрийн албан хаагчид доктор одоо энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа чиглэлээр докторийн ажил хамгаалах, магистрийн ажил хамгаалах, эрдэм шинжилгээ сургалтанд нь оролцох юм өргөн боломж байгаа гэдгийг би бас одоо бурмаа огш оролцож байгааг ягаад тохиолдуулаад би та бүхэнд бас одоо энэ бидний одоо хамтын ажиллагаа мэдлэг мэргэжлийн дэвшлүүлэх шин сувг яг хөө энийг ашиглаж байгаа хүмүүс зөндөл байгаа. Тэгтэл ер нь бол одоо ингээд өргөн бүрэлдэхүүнтэй байгаад би бас энийг хэлчихье гэж бодож байна. Тэгэхээр үндсэндээ стратегийн асуудал бол үндсэндээ одоо энэ түргэн хувьсаж байгаа нөхцөл байдалд яаж одоо үр дүнд яг гарцаагүй үр дүнд төрж болох уу гэдэг тэр л асуудал байгаа шүү дээ. Бидний төрийн албаны хувьд бол төрийн албаныг бол чанартай, хүртээмжтэй, үр нөлөөтэй хүргэх асуудал байгаа. Энийг яаж түргэн хүргэх вэ? Өөрийнхөө нөөц боловсроог ашиглаад ирээдүйгөө хараад тэгээд одоо тэр хүссэн үр дүндээ яаж хүрч болох уу гэдэг энэ л асуудал байгаа юм. Тэгээд энэ дээр би зүгээр та бүхэнд шинээр хүргэх нэг мэдээлэл бол төрийн албаны хуулинд бол төрийн албаны чанар хүртээмж үр нөлөөнд олон нийтийн зөвлөл хяналт тавина гэсэн нэг заалт байдаг. Тэгээд энэний дүрмийг бол төрийн албаны зөвлөл боловсруулж
баталж үйл ажиллагаанд нь оруулах ийм үүрэг төрийн албаны зөвлөл хүлээсэн. За энэ баримт бичиг бол үндсэндээ одоо батлагдаад өчигдөр төрийн албаны зөвлөлийн хурлаар одоо эцсийн хувилбараар ороод ингээд батлагдж байгаа. Тийм учраас бидний төрийн албаны албан хаагчдын төрийн албаны үйл ажиллагааны чанар хүртээмж үр нөлөөнд одоо төрийн албаны зөвлөл энэ иргэд олон нийтийн байгууллагуудтай хамтарч одоо хяналт тавина. Одоо бид нар хэзээгүй энэ зөвлөлийг байгуулахаар олон нийтэд зарлах гэж байгаа. Тэгээд олон нийтийн зөвлөлөө байгуулна. Энэ хяналтын судалгаануудыг хийн. Орон нутагт хийн, төвдөж хийн. Тэгээд төрийн албаны зөвлөлд энэ судалгааны дүнг тайлагнана. Төрийн албаны зөвлөл энэ тайлагнсан судалгааны дүнг өөрийнхөө тайланд тусгаж улсын их хурлд тайлагнана. Энэ замаар одоо явах болж байгаа. Энэ бол бас одоо энэ та бүхний өнөөдрийн бидний үргэлж байгаа энэ мэдээллийн бас нэг хэсэг болгоод энийг одоо та бүхэнд мэдээлчихье гэж бодож байна. Нөгөө нэг энэ өнөөдрийн сэдвтэй холбоотой зайлшгүй шаардлага бол бидний стратегийн төлөвлөгөө байгаа шүү дээ. Байгууллага стратегийн төлөвлөгөөтэй байна. Төрийн албан хаагчид гүйцэтгэлийн төлөвлөгөөтэй байна. Стратеги бол нэг чиглэл рүү бүгдээрээ харна л гэсэн. Ямар үр дүнд хүрэхин гэдгийг ухаалаг тодорхойлсон байх ёстой. Тэр үр дүнд яаж хүрэх үү гэдэг рүүгээ бүгдээрээ харсан байна. Бүгдээрээ бүх хүч нөөцөө тэр рүү төлөвлөсөн байна. Заавал тэрэндээ хүрдэг л байх асуудал. Өнөөдөр байгууллагаараа, сумаараа, аймгаараа, яамаараа, байгууллагаараа бүгдээрээ л одоо нэг стратеги төлөвлөгөөтэй байна гэсэн. Суманд аймагт одоо босоо удирдлагатай агентлагууд, босоо удирдлагатай байгууллагууд тус тусынхаа байгууллагуудтай энэ стратеги яг байгууллагуудтай стратеги нэгдэх нь тэгтээ орон нутгийн стратеги тэр байгууллагын стратеги гэдэг нэг л байна. Ингэж амжилтанд хүрэхгүй бол тэнд 10 стратегийн баримт бичиг байж үр дүнд хүрэхгүй гэдгийг энэ номонд маш тодорхой тусгасан. Тийм олон стратегтэй өхрийн бөөр шиг ийм бодлоготой байж үр дүнд хүрдэггүй юм байна. Тийм улс гэдээ бүр улсаар нь нэрлэсэн байна. Энэ стратеги нэгтгэсэн ийм улс орон бол одоо энэ хөгжилд хүрж байна. Тэрнийхээ биелтийн үр дүнг амсаж байна гэдгийг энэ зохиогч бол бас дүгнж хэлсэн байна. Тийм учраас энэ бол өнөөдрийн үргэж байгаа мэдээлэл бол зүгээр нэг онлайн мэдээлэл хүргэж байгаа юм биш. Бидний яг өнөөдрийн хийж байгаа үйл ажиллагаа яг одоо энэ яаж үр дүнд хүрэх үү гэдгийг стратегийн талаас нь одоо тодорхойлж байгаа ийм ном мэдээлэл учраас та бүхэн энэ дээр бол бас их тийм ач холбогдол өгж хүлээж аваарай гэж хүсэж байгаамаа. Ингээд баярлалаа. Баатар зэрэг дарга та энэ төрийн албан хаагчид зориулж энэ дээр үг хэлэх үү? За манай Цөмөрлөн дарга доктор, Цөмөрлөн доктор, Бурмаа доктор ном бүтээлүүдээ сайн ярьлаа. Товчгоо хэлэхэд ном хаан ширээнээс ирхэн гэж Шекспирийн хэлсэн үг байдаг. Тэрийг тэтгэлж та хэдтэй хөргүүлсэн. Сая номын агуулгыг ярьж байхдаа манай хоёр доктор энэ стратегийг олон нийтэд ойлгуулах тухай асуудал, олон нийттэй хамтарч ажиллах тухай асуудал, мэдлэгийн менежментийг хөгжүүлэхтэй холбоотой асуудал, хувийн салбарын стратегийг шууд хуулбарлахгүй тухай асуудал гээд өргөн одоо зүйлүүдийг маш товчхон байдлаар хэллээ. Хөгжлийн хөтөч бол стратеги. Хөгжлийг хэрэгжүүлэх хүчин зүйл бол хүний нөөц боловсон хүчин байгаа. Ийм учраас та бүхэн маань энд оролцож байгаа талархалтай байна. Өчигдөр төрийн албаны зөвлөлийн ээлжид хурлаан 3 дахь өдөр хуралдсан. Манай Цөмөрлөн дарга сая хэллээ. Олон нийтийн хяналтын дүрэн батлагдсан. Олон нийтээс бид нарыг хөндлөнгөөс хяндаг, дүгндэг ийм системд одоо дүрмлэж орж байгаа. За хоёрдугаарт нь өчигдөр Увс ховд арга хангаад ажилласан ажлын хэсгийн дүн хэлэлцсэн. Бас олонт амжилт олон байна орон нутагт. Ховдод гэхэд одоо аймгийн түвшинд стандарт мөрдүүлэх онцлог ажлууд эхэлжээ. Увсад гэхэд одоо ашиг сонирхлын зөрчлөөс өршсөн сэргийлэлтэй холбоотой ажлуудын эхлүүд тавигдсан байна. Гэхдээ бас Увс ховд арга хангаа аймагуудад эвлэрч болохгүй хууль бус томилгооны үзэгдлүүд илэрсэн.
заримыг нь хүчингүй болгох ажлууд бол эхэлсэн байгаа. Олон нийтэд бид нар хүмүүсийн нэр төрийн асуудал учраас зарлдаггүй. Цаашдаа одоо болохгүй бол зарлах хэмжээнд хүрэх гээд байна. Ийм байдал битгий хүрээрээ гэдэг зөвлөё. Дараагийн мэдээлэл 9 дугаар сарын 22-наас эхлээд одоо ерөнхий шалгалтын бүртгэл хаагдаж 11 сарын 15-нд ерөнхий шалгалт эхэлнэ. Ерөнхий шалгалт жилд 3 удаа зохион байгуулагдж байна. Үе шаттайгаар цаашдаа удирдал бүхэн зохион байгуулах мөн ерөнхий шалгалтанд тэнцсэн хүмүүсийн ашиглалт нөөцийг одоо сайжруулахтай холбоотой зүйл дээр төрийн албаны зүйл онцгой анхаарч байгаа. Мөн өнөөдөр ч гэсэн одоо тусгай шалгалтууд явагдаж байна. Тухайн албан тушаалын одоо шалгалтууд халдвар хамгааллын дэглэмийг бариад үе шаттайгаар бүх нэгжүүдэд явагдана. Ингээ сайхан номын одоо нээлтийг хийсэн Зөмрлөм даргын ахалсан эрхлэх асуудлын хүрээний сургалт судалгааны нэгжийн хамт олондоо талархалтай байна. Бурмаа огшоо хүндэлж байна. Та өнөөдөр зөвхөн бидэнд лекц зааж одоо номын баярт, эрдмийн баярт оролцож ингэж одоо хязгаарлагдмал хүрээнд ажилдаггүй. Нүүбийн хөгжлийн одоо хөтөлбөрийн шугамар төрийн албаны шинэтгэл манлайлан одоо оролцож байгаа талархалтай байна. Танаар бас бахархаж байна. Монгол орны онцөг улам бүрийн бүх шатны байгууллагын төлөөлөл удирдах ажилтан мөн одоо манлайлагчд маань оролцсон гадаад дотоод одоо ажиллаж байгаа одоо дипломат төлөөлөгчийн газрын одоо бүрэлдэхүүн оролцсон ийм сайхан номын нээлт боллоо. Үнэхээр одоо энэ ковидын хязгаарлагдмал нөхцөлд одоо нээлтийн нээлт шиг одоо номын баяр болсонд тань талархлаа. Оролцогчдийнхээ өмнөөс хүргье. Бүгдэнд баяртай байна. За баярлалаа та бүхэнд. За Баатар зориг даргатай баярлалаа. За ингээд ташинд одоо төрийн албаны зөвлөл маань бас Монгол улсад төрийн албан хаагчдыг чадахжуулах энэ асуудал дээр бас нэлээд санаачлал гаргаж байгаа юм төв юм сайхан байгууллага байгаа. Ингээд төрийн албаны шинтгэл, онол арга зүйн их сурвалж гэсэн энэ сайхан одоо цуврал хилцүүлгийг та бүхэн маань ингээд байн хэрэгжүүлж байгаа юм байна. Ингээд та бүхний ажлын өдрөд төрийн албаны үндэстэй одоо бас чадхтай ингээд сайхан оролцож байгаа төрийн албан хаагчдад дэмжиж явах бас Монгол Улсын их сургуулийн одоо олон улсын харилцаа нийтийн удирдлагын сургуулийн төрийн удирдлагын хэлбэрийн хамт олон байсаа та бүхэн хамгийн сайн сайхан бүхний хүсээ өрөө ингээд мэдээж та бүхэнтэй хамтарч ажиллахтай үргэлж нээлттэй байх болно. Баярлалаа танд. За болох уу Зөмрлөм дарга? Олё. За баярлалаа. Баярлалаа. За бүгдэд баярлалаа. За бүгдээрэнд нь баярлалаа. Эх 7 хоногийнхаа энэ өдөр дараагийнхаа хичээлээр уулзцгаая. Ингээд бүгдээрэнд нь баярлалаа. Баяр таа. За Зөмрлөм дарга баярлалаа. За баярлалаа.